Нийслэлийн онцгой айдлын галантрах 10 дугаар ангийн бүрэлдэхүүн шөнийн 3:39 минутанд 101 утсан дүрсэн дуудлагын дагуу Нарантуул цахад гарсан галыг унтраахаар тэг 3:49 минутанд галын голомт точжээ. Галс нөөчтэйг очиход Нарантуул цахын торог бүс барааны лангууны хэсэгт гарсан галын тархалт өргөн талбайд гарч сүйдрэгч буюу дээвэр төмөр нуран орж ирсэн байдлаар байсан байна. Галын тархалтыг зогсоохоор явсан галс нөөчийн хамгаалтын малгай гарсан галын дүлд 100 болт хайсан. Энэ бол гал ямар хүчтэй асснаг илтгэнэ гэж нийслэлийн онцгой айдлын газрын хэлцэн дарга натар ярьлаа. Өргөн өргөндөө 2500 метр квадрат талбай дарсан галыг нийслэлийн онцгой айдлын гал унтраах ангиудын 90% нь буюу нийт 102 галс нөгч ирж унтраачээ. Галын дархалтыг тэг 4:49 минутанд зогсоож галыг өглөөний 7 цагийн орчимд бүр унтраасан байна. Онцгойхон гал унтраах үед Баянзүрх дүүргийн цагдаагийн 1-2 дугаар хэлтсийн 150 орчим албаа агч хамгаалалт нь гарч ажиллажээ. Хамгийн сүүлд нийслэлийн онцгой айдлын газраас тус цахад өнгөрсөн 12 дугаар сарын 27-ны өдрийн галын айлгүй байдлын шалгалт хийж байсан байх юм а. Энэ гал төмрийн хувьд бол одоо энэ сарвчтай задгаа талбай лангуунуудад гарсан гал төмөр. За энэ яг сарвчтай энэ задгаа бүсвараа зардаг энэ талбай нь үндсэндээ бол нэг 95-ыг харьцах нь 60 метрийн одоо ийм талбай уу нэг эсэндээ 5700 орчим метр квадрат ийм талбай байгаа юм. За яг галын голомтод өртөж чадсан энэ талбай бол нэг 53 үлчин 48 метрийн хацаатай буюу нийтдээ нэг 2500 гаруй метр квадрат талбай галын шатлаханд өсөж чадсан байна гэсэн ийм өөрчлөсөн мэдээлэл байна. Зүгээр яг одоо бол та бүхэн ойлгож байгаа бох манай цагдаагийн байгууллага манай онцгой байдлын байгууллага бол энэ гал төмрийн хэргийн газрын үзлэг дээр хамтарч ажиллаж байгаа. Галын өлгийн байдлыг энэ шалгалтууд жил болго явагддаг. Удирдамжт болон үйлчлэлийн шалгалтууд явагддаг. Хамгийн сүүлийн удаа 2016 оны 15 оны 12 сарын 27-ны өдөр явагдсан байж. За тэгээд албан шаардлага мэдэгдлээ өгсөн. Үүний дагуу одоо зөв харах хэмжээ аваагүй учраас 2016 оны 2 сарын 26-ны өдөр Нарантуул хувьцаат компани захиргааныг одоо компаниг одоо 250 сая төгрөгөөр одоо хоргосон хүртэл арга хэмжээ ингээд авсан байж. Цагдаа нар захыг хамгаалтанд авсан учраас түрээслэгчдийг дотогш нөтрүүлэхгүй байна. Торог бүс ураа бол өндөр өртөгтэй 10 метр давуу гэхтэл 50-аас 60 сая төгрөг болтгоо. Ингээд бодохоор нэг лангу нэг түрээслэгч дор хаяж 10-аас 100 орчим сая төгрөгийн бараатай байсан. Иймээс хохирлыг мөнгөн дөнгөөр тооцвол тэр бумаар яригдана гэж түрээслэгч төлөөлөл ярьсан. Мөн тэд галыг санаат тавьсан байж болцшгүй үлээ. Би бол одоо тав болж явахтал хүн надруу уцаар ирсэн шүү дээ. Тэгэл би ирээл одоо энэ ч байж юм биднийг оруулах юм ерөөс ямарч юу алгалаа шүү дээ. Энэ олон хүний бараа ийм хурдан хугацаанд шатна гэдгийг бол нэр мэдэхгүй л байна. Санаатай болов уу гэж бодож байна. Би бол өөрийнхөө барааг бол би нэг 20 сая төгрөгтэй л гэж бодож байгаа. Метр 50 лангуун дээр байдаг бараа. За одоо ер нь бол тэгэл одоо юмны ч юу хэдэн хэдэн үнэтэй үлээ те. 30-аас 40 саяны төгрөгийн бараа байгаа хаа. Хоёр лангуун шүү дээ. Тийм л байна. Тэгэд одоо юу бас нэг одоо хизээ яах юм сан мэдэхгүй л шүү дээ. Ямар тач галд хүү өртөөгөө. Галын шалтгаан нөхцөлийг шуурхаа тогтоохоор цагдаагийнхан холбогдох бүх баримт болон иргэдийн мэдээлэл хур авсаар байна. Нарантуул худалдааны төв урд нь 2 чуда гал давтаж байсан юм. 2013 оны 8 дугаар сарын 22-нд тус төвийн хүнсний цахад буюу битүү дээвэртэй байранд гал гарч уг хэсэг байгууламж бүхэлдээ шатаж нэг эмэгтэй нас барсан золгүй өрг гарч байлаа. Мөн өнгөрсөн оны 10 дугаар сарын 5-нд Нарантуул цахын худалдааны төвийн нийтийн бие засах газарт гал гарч нэлээд хэмжээний эзүүр шатсан байдаг. Цагдаагийнхан өмнө гарсан гал юунаас үүдэлтэй гэх дүгнэлтийг гаргаж прокурор байгуулалт хөргүүлжээ. Хохирогчд галын дүгнэлт хохирлын үнэлгээтэй санал нийлэх үчир прокуророос галын эргээг нэмэлт мөрдөн байцаалтад буцаасан байх юм а. За өмнөх Нарантуул худалдааны төв шатсан хэрэг маань бол Баянзүрх дүүргийн цагдаагийн нэгдүгээр хэлтсээр мөрдөн байцаалтад ажиллагаа явагдаад дуусаад прокурор шилжүүлсэн. За байцаан шийдвэр ажиллагаа бол бүгд дуусан. Хогштын зүгээс бол үнэлгээтэй холбоотой гомдол гаргасан. Одоо үнэлгээ дутуу үнэлгээтэй гэдэг юм уу. Энтэй холбоотой асуудлуудаар прокуророос нэмэлт мөрдөн байцаалтанд буцаасан байгаа. А нэмэлт мөрдөн байцаалт гэхлээр энэ үнэлгээтэй холбоотой асуудал хийгдэх нэм ажиллагаа байгаа.
Өрчлсөн байдлаар галын унаас олж гарсан гэдгийг хэлэх боломжгүй. Мөн зах 3 хоног ажиллахгүй гэдэг ташаа мэдээллээ гэж цагдаагийн эрх газраас мэдгдлээ. Хэрвээ зах ажиллахааргүй болбол нийслэлийн зэрэгчийн ажил албанаас албан ёсны захирамж гарах юм а. Одоогоор Баянзүрх дүүрхэн цагдаагийн хилцсэлэн Улаанбаатар цагдаагийн газрын дэд дарга нараар хатлуулсан мэрэгсэн мөрдөн байцаагч шинжээчд гал гичнээ төрөслөгчийн лангуу өртсөн хэдэн дөрвөн хохирол учирсан галын унаас гарав зэргийг тогтоохоор галын голомтод ажиллаж байгаа юм а.